За эрүүл мэндийн даатгалыг бий даалгаад бид нар ч одоо үндсэндээ 3-4 дахь жилийнхээ нүрийг үзэж байна. Тэгэд энэ бий даагад бас тодорхой өөрчлөлтүүд гарч байгаа бол би сайшааж байгаа. За одоо бол Монгол улсад нэг 2.9 сая хүн эрүүл мэндийн даатгалд хамрагдаад нийт хүн амын бараг 90% нь эрүүл мэндийн даатгалд хамрагдсан гэсэн ийм үзүүлэлт байгаа. Энэ үзүүлэлт бол их сайн үзүүлэлт. Гэтэл харамсалтай нь өнөөдөр энэ нийгмийн даатгалд даатгаж байгаа 2.9 сая иргэд маань яг өөрийнхөө сэтгэл төрсөн одоо эмнэлгийн тусламж үйлчилгээг авч чадж байна уу гэвэл үнэхээр авч чадахгүй байгаа. Чадахгүй байгаа. Тэгэхээр одоо ганцхан үзүүлэлтээр л хэмждэг юм байл шүү дээ. Өнөөдөр иргэдийн карманаас хэдэн төр гарч ирэв гэдэг үзүүлэлт байгаа даахгүй. Анх бид нар энэ эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг баталж байхад бараг үндсэндээ энэ эмнэлэг тоочч эмнэлгийн тусламж үйлчилгээ авах гэж байгаа иргэд чинь 80% нь бараг карманаасаа мөнгө гаргадаг ус. Одоо бол би энэ үзүүлэлт бол яахан сайжирч байгаа гэж ойлгож байгаа. Сайжирч байгаа. Өшөөд сайжруулах хэрэгтэй. Ер нь бол эмнэлгийн эрүүл мэндийн даатгал хөгжсөн улс орнууд бол энэ чинь эсэргээрээ ард иргэдийн карманаас 20% нь эрүүл мэндийн даатгалаас 80% төлөгддөг ийм эсрэг тогтолцоотой байхгүй. Гэтэл манайд болохоор нөгөөх нь эсэргээр ингээд байж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр одоо тодорхой үр дүн гаргахгүй бол би нэг зүйл дээр их гайхаад байгаа байхгүй. Эрүүл мэндийн даатгалд зарцуулахаар төлөвлөгдсөн хөрөнгөөс 56 тэрбум төгрөг хэрэгжлээ гэж. Гинжтэй юу гэсэн үг юм бэ? Энэ чинь жилдээ зарцуулагдчих хэвээр мөнгө шүү дээ. Эрүүл мэндийн даатгалын сан бол тэг үлдэгдэлтэй байвал аюул сайн сан байх хэвээр байхгүй. Тэгээ тухайн жилдээ зарцуулагдах хэвээр тухайн жилдээ ард иргэдийнхээ яг эмнэлгийн тусламж үйлчлэлтэй зарцуулагдах хэвээр хөрөнгө нь хэмнэгдээд тэнэ гэдэг чинь яг юу гэсэн үг юм мөнгө сайхан зайд. Хамгийн муу үзүүлэлт шүү энэ бол. Эрүүл мэндийн даатгалын сан яг зөвөр ажиллаж чадахгүй байна гэсэн үзүүлэлт чинь энэ дээр байна. Нэгдүгээр. За хоёрдугаарт би ерөөсөө юуг ойлгосонгүй вэ гэхээр энэ чинь засгийн газар чи одоо энэ хөдөлмөрийн өсөлтний доод хэмжээний 2% тэнцэх хэмжээний мөнгийг төр нөгөө эрүүл мэндийн даатгалын дааж байгаа иргэдийнхээ төлбөрийг төлөх ёстой юм хуультай багхгүй хуультай. Одоо энэ одон туй гэж сууж байна энэ. Эрүүл мэндийн даатгалын одоо хуулийг бид нар хамтарч баталулж ингэж хуульчилж өгсөн багхгүй хөдөлмөрийн өсөлтний доод хэмжээтэй ууж өгсөн. А тэгсэн чинь одоо та нар маань болохоор төр нөгөө луу унжин гэдэг шиг өнөөдөр хөдөлмөрийн өсөлтний хэмжээ Монгол улсад 420 мянган төгрөг болцсон байж хад нөгөө эрүүл мэндийн даатгалтаа төр төлж байгаа мөнгө 320 мянган төгрөгөөр бодож төлдөг нь чи ямар учиртай юм бэ? Ингэж бид нар ард иргэдийнхээ эрүүл мэндийн даатгалыг ингэж эрсдэлт оруулж болохгүй зүт. Энэ юу нь ямар учиртай юм яг юу болоод байна гэдгийг бас би асууж байна. За 3-р асуудал бол энэ эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлж байгаа энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээний вакцины асуудал байгаа юм. Вакцины асуудал. Одоо би андуураг бол 14 нэр төрөл байна уу 17 нэр төрлийн энэ вакциг эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлдэг. А гэтэл иргэдийн дунд байж байгаа хамгийн том гомдол бол яг энэ вакцаас авж байгаа санхүүжилт чинь бол тодорхой бидний яг хүсэж байгаа энэ эмнэлгийн тусламж үйлчилгээний вакц бол чадахгүй байна. Чадахгүй байна. Гэт ийм зүйл яриад. Тийм учраас нөгөө иргэдийн карманаас мөнгө гарч төлөгдөд байгаа байхгүй. Та одоо надад нэг тоо хэлдэг өнөөдөр эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн хэдэн хувь нь өнөөдөр яг энэ иргэдийн карманаас төлж байгаа мөнгөөр санхүүжүүлж байна. Яг энэ нэг тоо хэлээд гэдэг. Яг 19 оны гүйцэтгэлээр. Хэдэн хувь? Эндээс чинь л одоо энэ эрүүл мэндийн даатгалын сан ажиллаж байна уу ажиллахгүй байна уу гэдэг энэ үзүүлэлтөө чинь гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь би цаашдаа бас энэ нэг нь эрүүл мэндийн даатгалын хууль дээр өөрчлөлт хийх юм бол энэ хур. За энэ хамгаалалтын гишүүн 1 минут. Эрүүл мэндийн даатгалын хууль дээр нэг өөрчлөлт хийх юм бол заавалчгүй энэ хуулиар энэ эрүүл мэндийн даатгалын багцуудыг хуулиар зохицуулдаг энэ бол их зовлонтой юм билэ. Энэ бол зовлонтой юм билэ. Тэгэхээр нэг вакц нэмэх гэхээр заавчгүй хуулиндаа өөрчлөлт оруулах гэдэг ийм шаардлага үүсдэг. Тэгэхээр энэ чиглэлээр бас тодорхой өөрчлөлтүүдийг хийх зайлшгүй шүү. Хамгийн гол нь бол бидний үсэж байгаа зүйл бол энэ эрүүл мэндийн даатгалын засаглалын асуудал байгаа шүү. Энэ засаглалын асуудал ил тод бий даасан улс төрөөс хараат бас уг нь бол энэ эрүүл мэндийн яамны сайдын харийн дугнд байх ёсгүй юм байна л. Би энэ хэрэлдээд дийлээгүй. Дийлээгүй. Тэгэхээр цаашдаа бол энэ эрүүл мэндийн даатгалыг бий даалгах чиглэлүүд одоо бид нар тодорхой бодлого энэ хэрэгцээ орчныг сайжруулах юм шаардлага байгаа гэж би бодод. Тэр нь асуусан асуултанд хариултаа. За. Хэн хариулах вэ? Мөнх сайхан сайд 3-р микрофон.
За гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ нөгөө 19 оны тайлан учраас нөгөө хөлбөрийн хөлсний доод хэмжээ 320 мянга байх вэ? Тэгэхээр 20 оных маань 420-оор явах бах. Тэгэхээр одоо ард иргэдээс карманаас гарч байгаа мөнгөн дүнгийн хувьд бол одоо ер нь 19 онд 240 орчим тэрбум төгрөг байсан бах. Нийт төсвийнх нь 20 орчим хувь нь гарсан бах. Тэгээд энэ 19 онд яг үлдэгдэлтэй нэрүүл мөний даатгалын сан маань ер нь үлдэгдэлтэй яваад байгаа. Энэ маань бас бидний одоо санхүүжилтийн тогтолцоо маань бас буруу байгааг бас энэ маань нэг талаар харуулж байгаа. Тийм учраас 2021 оноос бид бүхэн нэг худалдаа авчийн тогтолцоонд ороод гүйцэтгэлээрээ санхүүжаад ирэхээр эрүүл мэндийн даатгалын санд ямар нэгэн одоо юм үлдэгдэл байхгүйгээр ингэж явах энэ боломж нь бүрдэж байгаа гэсэн үг. За, мөн хэрэглэх шүү. За, энэ хамгийн шүүний асуулт бол энэ зарчмын асуудлууд л да. 15 оны хууль гаргаж явах үед бол энэ нэлээд сайн хуулиндаа тусаж тавигдж байсан. За, хэрэгжүүлэх явцд бол нэлээд молиж байгаа. За, одоогор бол жишээлбэл тэр 2% даатгалын шимтгэл төлөх асуудал байгаа. За, сүүлийн жилүүд бид нэр эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг бол нэмэгдүүлээгүй. Хөрөнгийнхаа боломжийг хараад үлдэгдэл хөрөнгүүд байгааг харгалзаад даатгуулагчдаас бол хөрөнгө нэмж даатгалын шимтгэлээр бол аваагүй. За, энэ 2% төлөлтөөс гадна сангийн яамны зүгээс эрүүл мэндийн даатгалын байгууллага хоёр хооронд тооцооны зөрүү байгаа. Жишээлх юм бол би өнгөрсөн жил байнгын хорооны хурлаар төсөв хэлцэх үед ярьж ирсэн. Нийтдээ 20 гаруй тэрбум төгрөгийн тооцооны алдагдал гарч байна. Сайн хохирхны ээ. Ийм учраас энэ сангийн хохирлыг бол гаргахгүйгээр хуулийнхаа дагуу явъя гэж. Тэгээ өнгөрсөн оны 20 оны төсвийг баталгаатай төсвийн тодтоглоор 30 гаруй тэрбум төгрөгийг хөдөлмөрөө хэлсний доод хэмжээ 420 мянгаараа төлж өгнө гэсэн тодтолд ороагүй байгаа. За, өнөө жил улсын хурлын гишүүд энийг анхаарч бидэнд энэ даатгалын санг бол хуулийнхан дагуу тэдгээр мөнгө нь их байгаа юм, за энэ юу яах юм гэж хэлэхгүйгээр энийгээ төлж өгөх их зүгээр. За, ийм тооцооны зөрөө сангийн яам бидний хооронд 210 тэрбум төгрөг төрч байгаа шүү. Капитал банкын 136 тэрбумыг бид хохирчих гээд байна. Дээр нь сангийн яамын тооцооны зөрөв голдуу одоо төсөв хийх явцад гарч ирж байгаа асуудал хоёрын хоорондын зөрөв байгаа. За, их хурл энийг шалган үзэж байнгын хороо нэг талд нь тодорхой хариу хэлэх байх гэж бид бодож байгаа шүү. За, ер нь чамналт гэж 52-57 тэрбум төгрөг 19 онд гарсан хоёр төрлийн шалтгаанаас гараад байна. За, нэгдүгээрт магадгүй бидний энэ мөнгийг зарцуулах шаардлага арай өндөр тавигдсан байхыг үгүйсэхгүй. Энийг бид аль болохоор суллий гэж оролдож байгаа шүү дээ. Гэтэл их өндөр шаардлагуудыг тавиад байгууллагууд энэ мөнгийг авч чадахгүй тохиолдол байгаа бол тэрний шийдч өгөө гэж. За, хоёр дахь нь бол энэ чанартай ажил үйлчилгээ үзүүлэх чадамжгүй энэ мөнгийг шингээх боломжгүй тохиолдол олон байгаа шүү. Тийм учраас эрүүл мэндийн яам энэ дээр онцгой анхаарч хоёр талаасаа ажиллавал болно. Жишээлх юм бол бид нэр ВЦ вируст 17 тэрбумыг өгч яхад 50% жил байгаа шүү дээ. Тэг үлдэгдэл гарч байгаа. Ач үлдэх гээд даатгал бол улаагаад байгаа юм байхгүй шүү. За, баярлал. За, энэ хамгийн шин болсноо. За, мөнх хөргөлх шүү.